дэмжиж байна. Ер нь нийслэлийн стандарт, нийслэлийн дэг журмыг сахиулахад маш хүнд байдаг. Одоо явган зам байхгүй шахуу хот болчиход байна шүү. Хүчрхийлийн хот. Дарга нарын захиалгаар машинтай хүмүүсийн хот болсон. Зам, боржуур, ногоон байгууламж, тэгээд явган хүний зам, ногоон байгууламж, тэгээд барилга байх хэвээр. Одоо бол шууд боржуур руу бараг тулгаад олигархуудын байшин босцсон. Тэгэхээр энэ үе үеийн эрх мэдэлтнүүд нийслэлд нөлөөлж өнөөдөр нийслэлийг стандартгүй болгосон. Тэг миний тодруулж асуух гэж байгаа зүйл гэвэл нийслэлийн гурван талд хилцээр буюу нийслэлд эрх мэдлийн олигтойхоо өгөх ёстой. Хариуцлагын нэгэнт өөрүүлээд ажилгүйдл ядуурал, цэвэр цэмтгэр байдал стандартыг сахиулах юм бол хариуцлагыг өөрүүлэх ёстой. Засгийн газарт нийслэлийн одоо Сеул байна, Сингапур байна, маш олон хотуудад засгийн газарт нийслэлийнх нь өөрийнх нь хариуцсан сайд нь байдаг. Ингээд энэ асуудал хэр туссан бэ гэдэг нэгдүгээр асуулт, хоёрдугаарт нийслэлийн гурван талд хилцээр гэж байдаг. Өнөөдөр бид нийслэлийн удирдлага хамт олныг эрх мэдлүүлж байгаа боловч цаад утгаараа нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа бизнес эрхлэгчдийн хэрхэн эрх мэдлтэй шийдвэрт оролцдог болох вэ гэдэг хуйл. Нийслэлд ажил төрөл хийж байгаа жирийн ажилчин хүмүүс ямар эрх мэдлтэй болох вэ гэдэг тухай хуйл. Ингээд миний асуулт дараа нь би санал хэлнэ. Нийслэл, нийслэл хот, дагуул хот, тусгай бүс, нийслэлийн засаг дарга, Улаанбаатар хотын захирагч гэсэн энэ нэр томьёонуудын хоорондын тайлбарыг маш нарийн тодорхой гаргах шаардлагатай байгаа. Энэ дээр ялангуяа нийслэл, нийслэл хот, дагуул хот, тусгай бүс гэдгийг бас тайлбарлаж тодорхой болгож өгнө гэсэн ийм хоёр асуултыг би тодруулж асууя. За байнгын орон дээр жамингийн мөнхөт. За Ганбаатар гишүүний ярьж байгаа одоо энэ саяны зөвлөлтөд бас санал нэг байгаамаа. Энэ нийслэл хотын хариуцлагыг нь өндөржүүлэх үүднээс хариуцлагыг нь өөрт нь үүрүүлэх хэрэгтэй. Тодорхой хэмжээний эрхийг нь нээж өгөх хэрэгтэй. Ер нь одоо энэ нийслэл Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн гол үндсэн одоо үзэл санаа концепц нь энэ дээр тулгуурлаж байгаа. А таны ярьж байгаа саяны энэ зүйл одоо нийгэмд бас нэлээд шүүмжил дагуулдаг. Одоо энэ явган хүний зам гарц байхгүй, дугуун зам гарц байхгүй ч гэдэг юм уу тийм ээ. Энэ зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ стандарт гэдэг юм, хотын стандарт гэдэг юмыг бол өөрөө бас зохицуулалт бий болох ёстой. Тийм ч учраас одоо манай төслийн 9-дэр 15 дугаар зүйл дээр ажлын хэсгийн санал орж ирсэн байж байгаа. Хэрвээ энэ ингээд дэмжигдээд явах юм бол стандартчлал техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хувь нэмэлт оруулах тухай бас дагсан хувь та бүхэн тараагдсан байж байгаа, дагж орж ирж байгаа. Хот өөрийн гэсэн хотын удирдлагаас иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах чиг үүргийнхээ хүрээнд стандарт батлан хэрэгжүүлж болно. Гэт энэ стандарттай холбоотой, энэний зохицуулалттай холбоотой ийм нэмэлт өөрчлөлт бол одоо бас дагсан хувь энэ хуулийг дагсан хуулиар орж ирж байгаа гэдгийг хэлий. Нэгдүгээр За хоёрдугаарт бол нийслэлийн гурван талт хилцээрийн асуудал байж байгаа. За мөн таны ярьж байгаа тэр тайлбар байна шүү дээ. Засаг дарга, нийслэлийн захирагч, одоо дагуул хотын захирагч гэдэг юм уу те. Энэ зүйлүүд бол бас энэ дээр бол бас тодорхой дэлгэрэнгүй хуулийн дээр орж ирсэн. Энэ талар бас манай ган зөрг багш бол тайлбарлах бах. За Ганбаатар гишүүний одоо ярьж байгаа тэр ялангуяа иргэдийнхэн эрүүл аюулгүй тохлог тав тухтай амьдрах орчныг бид нар бол ерөнхийдөө энэ нийслэл хот нь хот өөрөө стандарт гаргаж тэрийгэ батлан хэрэгжүүлж сахидаг хэрэгжүүлдэг ийм зүйлийг бол одоо нээж өгснөөр энэ хуулийн дээр бол бас нэг онцлог болж өгч байгаа гэдгийг л